Hello guys, welcome back to Rich Tara Hooter. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгт бүгдээрээ ганц би хумхын орчны хүмүүсийнхаа хайр дурлалын ерөнхий төлөө байдлыг харцгаая. Тэгэхээр таны нар, сар, мандалт болон Венус гаригийн байршилтай хумхын орчны төрсөн бол энэ төлөө тань хамаатай. Хэрвээ энэ төлөөнөөс гарч ирж байгаа мэдээлэл нь таны одоо хайр дурлалын талбар дээрх амьдралээр таарахгүй байх юм бол та өөрийнхөө нар, сар, мандалт, Венус гаригийн байршил бусад ордуудаар үзэж байна гэсэн үг. За тэгээд энэ хүү төлөг маань ерөнхий төлөг учраас хүн болгоны амьдрал таарахгүй шүү. За би уламжлалт өсөрөө кристал байгалийн чулуугаар хүзэрнийхээ энергийг цэрсэн байгаа. За мэдээлэл учирч байгаа охин хэрүүд минь ер нь ганц би хумхын орчны хүмүүсийн маань амьдралд шинээр хүн хайр дурлалын талбар дээр гарч ирж байна уу? Тэр талаар мэдээлэл өгөөч. Өөртөө хэрэгэлцэж байх шиг байна. Өрт нь яг уу айгуу тийм өөрийгөө контролтой чадахгүй нэг хүнийг боддог ч юм уу, тэгээ нэг хүнийг тавьж явуулахыг хүсэхгүй ч юм уу, тэгээд байсан бол тэр нь ингээд болчихсон гэж харагдаж байна. За энэ зарим хумх ганц биеийн хумхын орчнуудын маань өмнөх X хүн байна л да. X хүн чинь бутаж ирэхийг хүсэж байна. Эсвэл тантай хамт өнгөрүүлсэн цахим хүчүүдэд ингэж дурсаж байна урдны. За шинээр гал махбодтой хүн орж ирчихсэн шүү. За хамгийн ихний үзэр маань 8 of swords байсан. Тэгэхээр энэ маань энэ үзэр маань ямар энерги бэлэгддэг байх юм бол ерөнхийдөө айгүй өөртөө итгэх итгэлгүй байдал байгаа. Тэгээд нөгөө яг дотоод дуу хоолойгоо сонсож чадахгүй. Нүд нь боогдчихсан, гар нь хүлэгдчихсэн гэсэн юм шиг санагддаг. Тим энерг. Тэгээд их тишээ явах гэхээр ингэж явж болохгүй. Ирэх чөлөөгөө алдчихсан юм шиг тийм боогдмол энерг байна л да. Юу хумх гэдэг орт маань ордны хүмүүс маань ямар энергтэй, ямар зан төлөвтэй байдаг вэ гэхээр айгүй эрх дураараа чөлөөт юунд ч баригдахыг хүсдэггүй тийм хүмүүс байдаг. Тэгэхээр авахыг хүссэн зүйлээ авч, очихыг хүссэн газараа очиж, уулзахыг хүссэн хүмүүстэйгээ уулзаж, бүхэл юмыг өөрийнхөө дураар хийжээвэл тэр хүмүүст ад жагтай таашаалтай байдаг амьдрал. Тэгэхээр яг одоо хайр дурлалын талбар дээр хүссэн хүнтэйгээ уулзах ч юм уу, хүссэн хүнтэйгээ харилцаа тогтоохыг хүсэж байгаа ч гэсэн тэр нь болж бүтэхгүй байгаа юм шиг санагдаад, тэрнээсээ үүдээд өөрийгөө үнэлэх үнэлэмж, өөртөө итгэх итгэлээ алдчихсан гэж харагдаж байна. За тэгээд ёо өрт нь хайр дурлал дээр яг уу тайгу тийм өөрийнхөө контролыг алдах маягийн хэмжээний болоод байсан байна л да. Тэгээ тэрэн дээр бол цэг тавигдсан байна. Тэрний үс үгээ гэхэлэр нөгөө заримдаа бид нэр амьдралдаа нэг ийм хүмүүстэй таардаг л да. Бидний энерги бүр ингэж амар тогтургүй байдалд оруулаад тэгээд тэр тухайн хүний буруу бишлтэй зүгээр л тэр хүний энергийн одоо энерги хүрээлэл бидний энерги хүрээлэлтэй ингэж нийлж харилцаа үүсгэхээр одоо хоёул тэр хоёр хүний хоорондын дотоодын энергиг шууд тогтургүй болгоод одоо сэтгэл санааг яг энэ тийм шүүн унтаж чадахгүй тухайн хүнийгээ боддог ч юм уу, өдөр нь ажил дээрээ байжсна тухайн хүнийгээ зогсоо зайгүй бодоол, за тэр юу хийж байгаа бол, тэр хинтээ уулзж байгаа бол, хинтээ мессежлж байгаа бол ингээл бодоол хардаг ч юм уу, тийм эсвэл тухайн хүнийг минийх гэж өмчөрхөх
тухайн хүн л байж аж амьдрал нь сайхан болчих гээд байдаг, ажиглалтаа болчих гээд байдаг, хангалуун болчих гээд байдаг тийм энергитэй байсан бол одоо тэр нь арай өөрчлөгдөөд илүү тогтун энерги рүү орж ийн гэж харж байгаа хүмүүсийн орчныхныгаа нэг гэсэндөө өөр өөрийгөө контролтойд сурч байгаа. Тэгээд одоо хүсэж байгаа үр дагавар байгаа штэ. Жишээлбэл зарим хүмүүсийн орчны хүмүүсийн маань хүсэж байгаа үр дагавар нь гэрлэлт гэдэг зүйл байх юм бол тэр хүсэж байгаа үр дагавараасаа тэр чигээрээ өөрийгөө холдуулах тэрнээс. Тэрний үгс үгээр гэхэлээ гэрлсэн ч бай, гэрлээгүй ч бай, үр дагавар ямарар өнгөрсөн ч гэсэн би ад жаргалтай. Тэгэхээр яг нөө таны ад жаргал ямар нэгэн зүйлээс болж хязгаарлагдах биш. Хязгаарлагдмал бус тим ертөнциос тим ертөнцид ад жаргалтай байлгаж байгаа гэсэн үг. Тэгээд илүү бодит байдал дээр амьдарч эхэлж байгаа юм болов гэж харагдаж байна энэ дээр. Тэгээ шинээр нэг мэдээлэл орж ирж байна. Тэр нь хуучны чинь next-тэй жоо холбоотой байна. Хуучны хүн ингэж иргэн дурсаж мөчөөдөө санаж байна. За энэ хуучны хүний талаар мэдээлэл өгөөч. Энэ хүн дээр буцаж ирэхийг хүсэж байгаа юм байна. Хуучны next нь poverty ядуурлах гэж харагдаж байна. Хуучны next чинь тухайн ядуур сэтгэлгээтэй хүн байсан байж магадгүй. Тэгээд тантай хамт гэр бүл зохиохыг хүссэн юм болов. Дүрм товч мөстөх хүн гэж харагдаж байна. Зарим нэг ганц бие хүмүүсийн орчны хүмүүсийн маань өмнөх экс нь цагдаа юм уу, хуйлч ч юм уу гэдэг тийм тэ. Дүрм товч мөстөх тийм хүн байсан байна. Тэгээд хамт ингэж амьдрал зохиохыг хүссэн байж магадгүй. Тэгээ одоо болохоор ингээд юу хийж байгаа байхгүй юу? Шинэ адил явдал ирж байна. Тэгээд ер нь одоо миний үд бичлэгийг үзэж байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд та бол өөрөө айгүй тийм бие даасан хинээс ч хараат бус байх дуртай. Хариуцлагаас зүгтдэггүй. Нас бид хүрсэн томоодсон тийм хүн байна л да. Тэгэхээр энэ шинээр орж ирж байгаа Night of Wands гал махаодтай хүмүүс маань танаас шүү дээ тий. Насаар баг байх магадaltaй байна. Насаар баг байх магадaltaй. Эсвэл энергиэр залуу байх магадaltaй. Тэрний үс өгөхлөөр тантай харьцуулгаад тэр хүний үүдж байгаа үдсэн харсан харсан юм нараа цөөхөн юм уу тийм учраас юмыг арай томорч гэж харж чаддгүй байх магадaltaй. Тэгээд хумхч өөрөө юу агаар махаад тахгүй. Тэгэхээр агаар бахвад гал махвад хоёр хоорондоо таардаг. Агаар гал асч байгаа гал дээр агаар ингээд ягаад үлээх юм бол улам илүү хүчтэй асан штэ тий. Тэгэхээр яг нуу яхаа заримдаа агаар ингээд өгөөд унтраа галыг унтраадаг л та. Ф гэдэг юм гоч шууд гал унтраадаг штэ тий. Эсвэл яг тохирож тохиромжтой хүчээр тухайн галыг улам өссөж асаахыг бас хүсэж байгаа бол агаар бас хэрэгтэй. Тэгэхээр яг нөө агаар шороо юу вэ? Агаар гал хоёр бол угаасаа бибидээ таарсан асуудал гарч ирэнгэ гэж харагдаж байна. За тэгээд энэ шинээр орж ирж байгаа хүний талаар хөшөөлөн мэдээлэл авъя. Мэдээлэл авчирч байгаа охиныг ирүүлдэг маш их баярлалаа. Шинээр орж ирж байгаа гал нохоодтой хүний талаар хөшөөлөн мэдээлэл өгөөч. Тийм шинэ боломж орж ирж байгаа. Ингээд тэнгэрээс ингээд нэг гарын дээр ингээд зоос бариад өгч байгаа юм шиг. Юу энэ хүн маань гал нохоодтой байхаас гадна юу зарим нэг энэ хүний төрөлтийн гаригууд нь мөхийн ордон дээр байрсан байх магадaltaй юм байна. Тэгэхээр энэ хүнийг айгүй юу болгоно зүн савнтай болгож магадгүй. Тэгээд тантай уулзахтаа болохоор яг таныг сонирхож байгаа, шохорхож байгаа бол нэг нууж хаахгүй гэж харагдаж байна. Тэгээд хоорондоо үл ойлголцол явагдах боломж ч юм уу үл ойлголцол явагдах нь
баг гэж харагдаж байна. Нэг гэсэн доо хоёлаа ижилхэн одоо хуудсан дээр байна гэсэн үг. Зарим хүмүүс чинь нөгөө яг ямар хуудсан дээр яваад байгаа мэддэггүй шүү дээ. Жишээлх юм бол би харилцаа үүс одоо нэг хүнтэй харилцаа үүсгэлээ гэж бодоход тухайн хүн маань одоо бодит байдлыг А гэж харж байсан чинь би бодит байдлыг Б гэж харж байсан. Тэгэхээр бид хоёр яг ижилхэн хуудсан дээр байгаагүй. Тэгэхээр энэ тохиолдолд болохоор энэ шинээр орж ирж байгаа хүн та хоёр ч юм болохоор бодит байдлыг харахтаа ерөнхийдөө бол харах өнцөг адилхан байх магадaltaй. Гэхдээ харах өнцөг адилхан байдаг асуудаас нөгөө нэг өсөлт дэвшилт явагдах нь жоохон хомстол байж магадгүй. Яагаад вэ гэхэлэр хоёулаа бодит байдлыг ижилхэн өнцгөөс харч харчин бусад хүмүүсийн одоо надаас өөр бусад гэдэг хүмүүсийн үнсхийг харах чадваргүй ч юм уу, харахыг хүсэхгүй ч юм уу, тийм болцдог. Тэгэхээр зөвхөн өөрийн үзэл баримтлалыг илүүд үзнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр хөгжил цэцгэлэлт явагдахгүй байна. А тэглээгээд хөгжил цэцгэлэлт явагдахгүй гэж 100% би бас хэлээгүй шүү. За тэгээ шинээр орж ирж байгаа хүмүүст хөшөөл юм дээр л өгөөч. Урт хугацааны доктортой байдал дээр санхүү дээрээ тийм докторгүй байна гэж шавуур хараад байгаа мó. Ямар ч хэлсэн яагаад вэ гэдээ ингээд санаа зовоод байна л да. Нэг л юм дээр санаа зовоод байна зарим хүмүүсийн ортууд маань. За энэ санаа зовж байгаа зүйл дээр нь зөвлөгөө өгөөч. За хүзэр доош оончлаа. Зөвлөгөө өгч энэ зөвлөгөө өгсөн карт маань 7-гийн одоо нэг одоо мод гэх юм уу 7-гийн жадс гэх юм уу тийм байсан. Тэр энэ маань ямар нэр хийблэгддэг вэ гэхээр зүгээр л тэр толгой дотор борлж орж ирээд байгаа сөрөг юм бодлоо даавч хаяа, эргэлзэнүүдээ авч хаяа гэж байна. Тэгэхээр яг уу бодит байдал дээр угаасаа бидрийн хүсэж байгаа зүйл хүсээгүй зүйл хоёулаа хосолж байдаг штэ тий. Тэгэхээр яг нь та хүсэж байгаа зүйлүүд чинь болж байгаа бодол яг таламжтай зүйлүүд чинь бодол байдлаар болж байгаа л тэрийг мэдээж талрах нь а хүсэхгүй тааламжгүй зүйлүүд чинь бодис байдлаар чинь болж байгаа болохоор тэрийг өөрчлөх гэж бас таны зүгээс юм оролдлогууд хийх хэрэгтэй гэж ярил л да. Тэр зүгээр л ингээл би бодис байдлаа өөрчлөх ямар ч хүч байхгүй надад гэд ингэж зүгээр сууж болохгүй тэр чигээрээ ингэж бууж өгч болохгүй. А нөгөөтэйгээр бас тэр чигээрээ мөрөөдлийн ертөнцид бас амьдарч болохгүй нэгсэндэ балансыг барьж бодит байдал дээр хандана гэж байна. За өшөө ямар зөвлөгөө өгөх вэ? Тийм хүмүүст итгэх итгэлэн жоохон алдарчихсан байна. Итгэлээ хамаагүй бити өгөл гэж ах шиг байна. Тэгээд хоёр сонголтын дунд гацсаагүй нэр харагдчих юм. Энэ үдер хэрэв дээш хаамсан бол хоёр сонголтын дунд гацсан байдаг. Тэгэхээр энэ доош гарч уусан учраас та яг одоо ямар зам сонгохоо, ямар сонголт сонгохоо яг дотроо 100% мэдж байгаа юм байна. Тэгэхээр тэрийг л дагаад яв гэж байна. За тэгээд нэг цаг тоо авъя яг хэдэн сар ч юм уу, хэдэн хоногийн дараа ч юм уу юу нэг хүн гарч ирж байна. 35 гэж ах юм. Тэгээ бас зам дээр гэж гарч ирсэн. Тэгэхээр нөгөө нэг зайны хэн зам дээр гэдэг Монголын хэл зүгтээ таарч байгаа шүү. Гэн тэгээд 35 гэхээр 35-ын цагийн дараа ч юм уу, 35 өдрийн дараа ч юм уу, 35-тай холбоотой нэг тийм үйл явдал болж байна. За тань зөвлөгөө өгөхөд чинкэ цангай. Ирвэхи онгоц сэлэм гарч ирж байна. За ирвэхээ гарч ирж байгаа өмнө нь тань тохиолдсон бүхэл одоо тэг зүрх шахлуулах бүх зүйлүүд таныг өнөөдрийн одоо үдсгэлэнтэй сайхан ирвэхээ жижигхан авгалтай байжгаад бүр ийм гоё төгс ирвэхээ болох чинь тусалсан юм шүү. Тийм учраас өнгөрсөн дасгсан одоо юу гэдэг нь тээ нулимс болгоноо, хөс болгоноо, үн цэнтэй байсныг санаарай гэж байна. Тэгээд онгоц гарч ирж байгаа зарим ганц би хумхын орныхан маань адл явдалтай адл явлын зүг ингээд явж байгаад энэ хүнтэйгээ танилцаж магадгүй байна. Онгоцны буудал дээр ч юм уу, онгоцны дотор ч юм уу, хажууд нь ингээд хүн суугаа тэнтэйгээ танилцдаг ч юм уу, ямар ч юм нэг тийм байна. Айл ал харагдчихээн. Тэгээд сэлэм гарч ирж байгаа нь
одоо танд ямарч тийм хэрэгцээгүй ч юм уу, таны энергийг ингэж алдагдуулах гэдэг байдаг. Одоо тийм хотбасуудыг тастан хаях хэрэгтэй гэж байна. Тэгээд дээрэс нь доторчон бас орж ирж байгаа тийм энерги чинь алдагдуулдаг энерги чинь сонирнуулдаг тийм бодлуудыг бас тастан хаая гэж юм л да. За тэгээд хамхын орчныхондоо ганц би хамхын орчныхондоо хайр дурлын хэлбэр дээр намжилт хүсье. Дараагийн дугаар хүртэл баяртай баярлалаа.